Сайн байцгаана үзэгчдээ. Улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэдэг. Улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн шин дугаар эхлэж байна. Ард түмний дуу хоолой болж төрд төлөөлөл болж суугаа гишүүдийн бодлого, байр суурь, тойрогтой хийж гүйцэтгэж байгаа ажлын талаар мэдээлэл та манай нэвтрүүлгээс авах боломжтой. За энэ удаад бид ховд нутгаас улсын хурл 3 удаа сонгогдсон бямб цогт гишүүнтэй ярилцах болно. Гурван удаа хууль тогтоох дэд байгууллагад ажиллаж байгаа бямб цогт гишүүнтэй бид олонний анхаарлын төвд байгаа үндсэн хуулийн өөрчлөлт болоод тогтолцооны шинжилтийн тухай нэвтрүүлгийн эхний хэсэгт ярилцах болно. Үндсэн хуулийн өөрчлөлтөөр та ямар байр суурьтай байдгүй бүхлээр нь шинчлэе гэж яригтаад байна. Эсвэл нэмэлт өөрчлөлт оруулъя гэдэг тийм ээ. Та энэ дээр ямар байр суурьтай? Би бол нэмэлт өөрчлөлт оруулах байр суурин дээр байна. Олоолаа байгаа тохиолдолд одоо нэмэлт өөрчлөлт орох нь өөрөө бас шударга уу? Олоолаа байгаа тохиолдолд шинжлэх нь бас шударга уу тийм үү? Бас нөгөө талаас асуу тийм бүр шинэ хууль гаргах нь тийм. Гэт ингээд юу гэдгийг олон байхаараа шинжилж болдог, олон байхаараа өөрчилж болдог, олон байхаараа эсвэл оронгоор нэргүүлж болдоггүй гэдэг асуудлыг бас ингэж хамж болохгүй. Үнэхээр зайлшгүй нийгмийн хөгжлийн явцад зайлшгүй ямар шаардлага урган гарч байна. Ямар шаардлага байна тийм үү? Тэндэл бид нийцүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хууль одоо цаг үеийн шаардлагыг нийцэж ийх юм бол бид өөрчлөлт шаардлага алга. Үнэхээр үндсэл болохгүй. Үнэхээр одоо оронгоор нэргүүлж тийм үү? Одоо шинэ үндсэл батлах шаардлагатай бол бид батлаад явах хэрэгтэй. А тэгвэл өнөөдрийн нийгмийн цаг үеийн шаардлага нь миний харж байгаа бол нэмэлт өөрчлөлт оруулаад явчих хэмжээ нь бас байна. Харьцангуй одоо юу гэдгийг үндсэн 92-нд батлагдсан үндсэл нь харьцангуй бас одоо бас сайн үндсэл батлагдсан. Яа харахгүй одоо 26 жилийн одоо түүхэн хөгжлийн явцад тодорхой хэмжээний өөрчлөлт оруулах шаардлага байна. Өөрөөр хэлэх юм бол одоо өнөөдөр Монгол улс манд хагас парламентын хагас одоо ерөнхийлөгч засагталтаа болцсон. Өвнөөсөө болоод одоо улс төрийн асуудлууд дээр тодорхой одоо зөрчлүүд гардаг бий болцсон байж байгаа. Энэ одоо Монгол Ардын намын 65 суудалтай байгаа энэ цаг үед одоо үүсэж байгаа асуудал ерөөсөө биш. Ерөөсөө би хэлж байгаа тийм 2000 онд нэг өөрчлөлт орсон түүнээс хойш одоо ингэ хугацаанд аваад үзэх юм бол ерөөсөө л улсын хурал нь засгийн газартаа зөрчилж байдаг, засгийн газрын ерөнхийлөгчтэй зөрчилж байдаг. Тийм үү? Эргээд нэг ерөнхийлөгч их хурлын хоорондоо зөрчилж байдаг. Ийм л байж явж ирлээ шүү дээ. Энэ тэгэхээр юундаа байна гэдэг аваад үзэх хүндээ биш тогтолцоондоо байдаг юм байна. Одоо нэг намаас ерөнхийлөгч засгийн газар нэг хурал нэг намаас байгуулагдсан бай, тийм үү? Мөрдсөн байх үедээ зөрчилддөг юм байна. Өөр намуудаас байх үедээ зөрчилддөг юм байна. Тийм болохоор одоо үндсэндээ төрийн одоо 3 толготой болцсон. Ингээ үндсэндээ Батар нөгөө зурха заах сурын үлгэртэй айлхын тийм үү? Түүхэн тогтолцооны өөрчлөлт бид зайлшгүй одоо хийх цаг нь болчихжээ. Үндсэндээ Монгол улс маань сонгодог парламентын засаглалтаа болъё. Ерхий сайдтай бас тодорхой их мэдлэг нэмэгдүүлээ. Ингиж явж яаж улс орны тийм бодлого маань тодорхой болох юм байна. Би тодорхой болсон бодлого маань тогтвортой хэрэгжилт би нөхцөл бий болох юм байна. Өнгөрсөн 7 хоногт чуулганы хуралдаанаар түүний санаачилсан цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг баталсан юм. Мөн түүний санаачилсан нэг хууль бол гэмтрэгс зөрчлөөс сэргийлэх хууль юм. Энэхүү хууль нь нэлээдгүй санал сүмжилтийг дагуулад байгаа билээ. Энэ тухай нэвтрүүлгийн энэсгээс хүлээ авна уу? 18 оны 2 сарын 2-нд Монгол Улсын Их Хурал бас төсөв батлагдсантай холбогдуулж бас хууль баталсан байдаг. Энэгээр цэргийн албан хаагчдын тэтгэвэрт гарах жилийн одоо тэтгэврийн дундаж хэмжээг тогтоохдоо 5 жил байсныг 7 жил болгож өөрчлөхөөр ийм хууль баталсан байдаг. За энэ хуулийг дагаад үндсэндээ цэргийн албан хаагчдын тэтгэврт гардаг тэтгэврт гарахтаа авдаг тэтгэврийн хэмжээ нэг албан хаагчдад дунджаар 30-70 орчим мянга төгрөг буурхаар ийм болцсон байсан. За үүнтэй холбогдуулаад одоо бас дахиад одоо 19 оны 1 сарын 1-ээс энэ хууль хэрэгжиж эхлэхдээ цэргийн албан хаагчдын тэтгэвртээ гарахтаа авдаг нэг удаагийн тэтгэмж 36 сарын тэтгэмж бас буурх нэ гэдэг маш их цуу яриа явсан. Үүнтэй холбоотойгоор цэргийн албан хаагчд буюу одоо хэлэхдээ цэргийн албан хаагчдхийн орд гүрэл зэвсэг хүчнийхэн, цагдаагийнхэн, онцгой байдлынхэн, шүүхэн шинжилгээнийхэн, шүүхэн шийдвэр гүйцэтгэхэн, тагнуулынхэн гэдэг одоо энэ байгууллагад ордог юм. Энэ байгууллагад ажиллаж байгаа албан хаагчд маань үндсэндээ бол албан хаагч эрх зүйн байдалд ордог. За үүнтэй холбоотойгоор маш олон хүмүүс тийм үү ерөөсө тэтгэвэр буурхаас өмнө баг тэтгэвэр, баг тэтгэмж авдаг болохоос өмнө тэтгэвэртэй гарагсан маш их өргөдөл өгсөн. Урд жилүүдтэй 2015 онтой 2016 онтой харьцуулахад 3-5 дахин одоо тэтгэвэрт гарах хүсэлтэд гаргасан хүмүүсийн тоо нэмэгдсэн.
За үүний цааталт нь эргээд одоо үндэсний аюулгүй байдлыг хангах чиг үүрэг бүхий байгууллагууд тийм ээ Монгол улсын батлан хамгаалах салбарынхан за хөлийн цэргийнхэн тийм хөлөө хамгаалдаг халдшгүй дарахын байдлаа манждаг байнг одоо өдөр шиг хөлөө манждаг хилчид за дээрэс нь одоо бидний амгалан тайван байдлыг бас сахин хамгаалж байгаа нийгмийн аюулгүй байдал олон нийтийн аюулгүй байдлыг хангах чиг үүрэг ажиллагаа болдог цагдаагийнхан за тэгээ одоо тэр тагнуулынхан тэгээ шүүхэн шийдвэр үүсгэх байгууллагын гэдэг энэ маш олон одоо цэргийн тусгай албаа агчид маань тэтгэврт гарах нөхцөл байдланд ордох нэ гэдгээсээ болж одоо энэ байгууллагуудын албаны бэлэн байдал алдагдах энэ эргээд өөрөө олон нийтийн аюулгүй байдал Монгол улсын үндэсний аюулгүй байдал нийгмийн хэв журам тийм үү гэх мэтээ одоо олон одоо энэ хууль хамгаалах хууль сахиулах салбарт бол маш албаны бэлэн байдал алдагдах тийм сөрөг нөхцөл байдал үүсч болзошгүй болсон учраас улсын хурлын одоо гишүүн инк хоёр дэлгэр сайхан инк амгалан нарын гишүүд бид энэ зэргийн албаа агчдын тэтгэврт хэмжиж тухай хуулийг өөрчлөх хуулийн төслийг санаачилж өнгөрсөн хавар одоо санаачлаад холбогдох байгуул судалгаануудыг хийгээд холбогдох байгууллагад саналыг нэгээд энэ намр одоо 9 сард өргөн барьад сая улсын хурлаас хайрцангуй богино хугацаанд шуурхаа батллаа. А яг энэ хууль яригтад эхлэнгүүт ер нь зөвхөн цэргийн албаа хаагч, зэвсэг хүчний албаа хаагчд гихгүй бүх хүмүүсийнх ингээд 30-аас 70 мянгаар буурчж байгаа юм биш үү гэдэг нэг юм асуулт яваад тасан л та энд тайлбар уу. Энэ дээр одоо юу гэдгийг 5 жилийн дунджаас тэтгэвэр тийм үү? Тогтооход л хүмүүс сүүлийнхээ 5 жилд тэтгэвэрт гарах нас төхөөд ирэн штэ. А тэр үедээ маш хэмжээгээр тийм үү? Нийгмийн даталгын шимтгэл төлдөг. А бус үедээ үгдээ одоо 25 жил 30 жил ажиллаад тэтгэвэрт гарах байлаа гэж бод 25 жилд нь хөдөлмөрийн хөлсөнд доод хэмжээгээр нийгмийн даталгын шимтгэл төлж явжгаад 26 дахь жилээсээ эхлээд 5 жил 30 жил хүртлээ маш өндөр хэмжээгээр нийгмийн даталгын шимтгэл төлчихөөр тэр хүний тэтгэвэртэ гарч байгаа тэтгэвэр маш өндөр тогтоогдож байгаа. Жирийн хүмүүсийн хувьд. А энэ цэргийн албаа хагчид маар бол тийм үү 18 наснд цэрэгт явхаас эхлээд сонсогч болохоосоо эхлээл төрөөс тогтсон цалингаа авдаг тогтсон цалингаас л тэр 25 жилийн туршид нийгмийн даталгын шимтгэлээ бол яг тэр хэвийн хэмжээ төлдөг. А тэгж төлж явж байгаа л хэдийд ямар албан тушаалд очино, ямар цолтой болон тэр үедээ тэтгэвэртэ гарддаг. А тэр нь дураараа биш тийм үү. Ерөөсөл эрэгтэй албаагч 25 жил ажилласан бол тэтгэвэрт нь гаргадаг, эмэгтэй албаагч 20 жил ажилласан бол тэтгэвэрт нь гаргадаг. А тийм болохоор энэ хүмүүс бол энгийн одоо хүмүүстэй харьцуулахад бас сонголт байхгүй. А тэтгэврээ одоо их баг төлөөд тийм үү, их тэтгэвэр тогтоолох чиг тийм ирэх байхгүй. Ийм бас л энэ ирэхээ хязгаарлал болцсон олсууд. Ийм үднээс одоо энгийн албаагчдгийг одоо цэргийн албаагч нартай уу, төрийн тусгай албаагч нартай бол нөгөө харьцуулж одоо бас асуудалд хандах тийм хандлага бол байсан. Гэтэл харьцуулах аргагүй юм байна. А тэгэхээр одоо юу гэдэг нь хой төлбө төрөхөд урд төлбө төрөхөд хой төлийг ташуурд нь гэхдээ адилхан үндсэндээ тэг цэргийн албаа хаагч тийм төрийн тусгай албаагчдын буруугийн үйл ажиллагааны улмаас тийм үү. Энэ хүмүүс тэр буруутан болгож одоо тийм албаных нөхцөл байдлыг албаагч эрхцүүлэн байдлыг дордуулах нь бол буруу юм а гэж бидний энэ алдааг зассан. Хүн амаа олон болох тусмаа зах зээл нь томорно. Эдийн засаг нь томорно. Тэр хэмжээгээр бидний тийм үү. Дэлхийд ижлэх одоо байр суурь маань нэмэгдэнэ. Монгол ордын нам бол одоо бус улсын хүчтэйг бодох юм бол харьцангуй одоо хурдтайгаар цусаас сэлбэж одоо явж байгаа таах бас анзарч байгаа. За таны санаачилсан нэг гол хууль бол гинтэр зөрчлөөс сэргийлэх тухай хууль байгаа. Одоо яг хийдэл одоо яригадаад ингээд явагдаж байна л да. А яг одоо байгаа гинтэргээс сэргийлэх тухай хуулиас юугаараа өөрөв гол гол өөрчлөлтүүдийг хойлоод урдтай. Тэгээ 1997 онд гинтэргээс үрдсэн сэргийлэх хууль батлагдсан байдаг. За энэ хуулиар бол зөвхөн гинтэргээс үрдсэн сэргийлдэг байсан. Зөрчлөг орхисон байсан. А гэтэл нэг зөрчлийн асуудал маань тийм үү. Зөрчлийг л олон дахин давтал үйлдэлд байхаараа гинтэрэг болдог. Хомсолсор хомсолсор хулгайч гэж ярьдаг шүү дээ. Тэрнтэй адилхан зөрчил гаргаж байгаа хүн зөрчлөө тоохгүй, зөрчлөлтөө хариуцах тооцохгүй яваад байхаар зөрчлөөс үрдсэн сэргийлэх талаар бас асуудал ярихгүй болохоор зөрчил мөн эргээд гимтэрэгийн одоо үндсэн нөхцөл болж байгаа. Тийм учраас гимтэрэг зөрчлөөс үрдсэн сэргийлэх болгож одоо өөрчилж байгаа. Энэгээр 97 оны хуулиас нөгөө давуу талтай. За нөгөө талаараа бол гимтэрэгээс үрдсэн сэргийлэх одоо хүчин төлөвлөр байгаа хууланд бол зөвхөн одоо ил харагддаг гимтэрэгтэй тэмцэх чиглэлээр гимтэрэг гарсныхан дараа тийм үү хариуцлага ноогдуулах ийм чиглэлээр энэ хууль батлагдсан байсан бол одоо энэ гимтэрэг зөрчлөөс үрдсэн сэргийлэх тухай хууль юм уу? Ил болон далд үйлдэгч байгаа бүх гимтэрийг зохион байгуулалтаа болон санамсаргүй үйлдэгч байгаа бүх гимтэрүүдтэй бүгдээрэнд нь үрдсэн сэргийлэх асуудал иж үүрнээс тусаж өгсөн байж байгаа. Үрдсэн сэргийлэх гэхдээ тийм үү? Нэг үрчлсэн, ганцаарчлсан, тэгээд дээрэс нь тусгаалсан одоо тэгээд өшөө ил олон нийтийг хамарсан гэдэг бас хэлбэр төрлөөрөөс ангилаад өгчсөн. Гимтэрэг гарахаас өмнө тийм үү? Яаж анхаарах вэ? Гимтэрэг гарсныхан дараа биш тийм гимтэрэг гарч байгаа учир шалтгаан нөхцөл байдлыг тогтоох гимтэрэг тийм үү гарахгүй байх нөхцөл бололцоог яаж бүрдүүлэх вэ? Аль болох гимтэрэг зөрчил үйлдэгдэхгүй байх орчин нөхцөл бүрдүүлэх талд илүү бас анхаарч илүү бас энд ач холбогдол өгснөрөө илүү бас онцлогтой.
Биомцогц тэргүүтэй нэр бүхий 11 гишүүн хүүхдийн мөнгөнд итгэмжийн талаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төсөл боловсруулсан юм. Өнөөдрийн байдлаар хүүхдийн мөнгийг нийт хүүхдийн 80% нь авдаг байна. Харин 10 орчим хувь нь огт авдаггүй гэх судалгаа байна. Тэгвэл иргэдэд хүүхдийн мөнгө үнэхээр чухал уу? Одоо ер нь тэгэл хүүхдийн мөнгийг ер нь өгсөн дээр гэж бодож шүү дээ. Энэ улсууд ашиг амьдрал бас таньгаа одоо бас нэмзэг бүлийн улсууд байна шүү дээ. Тэр улсууд чинь тэгэл бас л 20 мянган цаас хэрэгтэй байх шүү дээ. Эхний хэлцэнд бол хүсэлт гаргаж байгаа хүмүүс төхөөрөмжтэй байх гэж бодож байна. Цаашдаа эдийн засгийн чадах ямар байна, тэрнээс хамаарат хүүхд болгонд өгөх нь хамгийн чухал. Энэгээр бол одоо амьдарч байгаа айлууд байна. Ер нь хүүхдийн төлөө бол мөнгө харуулахгүй байх нь хамгийн зүйтэй хэрэг байна гэж бодож байна. Тэгэл бүгд нь л алгахгүй яг өхөн зөв шүү дээ бол нь тий. Алгач дээр тэр улсууд зөв л зарцуулж чадах юм бол хамгийн хэрэгцээтэй байгаа байхгүй тий. Харилцаад авах тий. Миний бодлоор бол хүүхдүүд ер нь ном дэвтэр бэлтгэс эхлэх ер нь хэцүүлээд шүү дээ. Тэг хэрэгтэй л гэж бодож байна. Хүн амаа өсгөх бодлого Монгол төрийн хамгийн их анхаарах ёстой бодлого гэж чуулганы хуралдаан дээр хэлсэн үгэндээ бямцагт гүшүүн онцлсан юм. Тиймээс хүүхдийн мөнгөөр улс төр хийхээсээ илүү ажил хэрэг чандаж хэлсэн амандаа хүрэх ёстой гэлээ. Монголын төр засаг хүснээ дангаараад 2000 үндсэндээ 6 оноос бас Монгол улсынхаа хүн амыг хөгжүүлье. Хүн амыг өсгөё. Энэ хүнээ хөгжүүлэх гэдэг хүнээ халамжлах хүнээ хамгаалах бодлого дундаа сая илүү хүнийг өсгөх гэдэг хүн амыг өсгөх бодлого бол Монгол төрийн номер 1 бодлого байх хэвээр байна гэж үзээд Сүү Батболдын засгийн газрын үед хүүхэд болгонд 0-18 насны хүүхэд болгонд хүүхдийн мөнгө олгож ирсэн. Энэ бол хүн амаа өсгөх юм бодлого байсан. За 2015 онд бас эдийн засгийн байдал хүндэрлээ, хямрлаа гэдэгтэй холбоотойгоор 15 оноос хүүхдийн мөнгийг халамжийн бодлого болгоод зорилт бүлэгт нь олгодог болё. Гэж 60% нь олгож ирсэн. 60%. За энийг одоо 80% нь олгоё гэж одоо энэ засгийн газрын үед 80% нь олгоо явж байгаа. Энийг бас нэг халамж гэдэг утгаар нь тэгээ эн чинь нэг талаас нь халамж биш юм аа. Энэ төрийн бодлогын тийм гол цөмөнд байдаг хүн амаа өсгөх бодлого юм аа гэдэг үднээс бид нэр хүүхэд бүрт хүн хүүхдийн мөнгө олгоё гэж нэгдүгээрт үзэж байгаа. Хоёрдугаарт Монгол улсын үндсэн хууль заасан байдаг. Хүнийг тийм үү гарал үүсэл, ясс үндэс те ажил албан тушаал хөрөнгө чинээгээр нь ялахгүй гэдэг. Тэгвэл хүүхдийн мөнгөийг одоо ингэдэг нэг хэсэгт нь олгоод нэг хэсэгт нь олохгүй тийм үү чи баян айлын хүүхэд учраас чамд олохгүй гэж байгаа нь бол хүнийгээс ялгуулж байгаа нь хэлбэр. Тийм болохоор хүсэлт гаргасан. Үнэхээр одоо баян айлын хүүхэд байдаг юм бол уламжлалт айлын хүүхэд байдаг юм бол хүүхдийн мөнгө шаардлагагүй. Тэр хүмүүс хүсэлт гаргахгүй байх. Хүүхдийн үнэхээр хэрэгцээтэй шаардлагатай тэр 5 хүүхдтэй айл 100 мянган төгрөг сартаа бас нэг уут гурилын уут бууданд хөрчдөг. Ялангуяа хөдөөд. Ийм өрхүүдний хүүхдийн мөнгө аваасаа. Энэ хэрэгтэй хүмүүс нь хүүхдийн мөнгө очиосоо. Тэр хүмүүс болгонд юм өнөөд авч чадахгүй гэж ярьдаг. Тэгвэл тийм асуудал байхгүй гарахгүй байгаасаа гэдэг үтнэс. Хүсэлт гаргасан хүүхд төрт хүүхд юм олгоё. Мэдээж боломжтой айлын хүүхдүүд нь бас одоо их оронч тийм үндэсний ухамсар гэдэг юм их оронч сэтгэлээрээ бас хүүхд юм авахгүй байгаас. Ингээ шийдэх юм бол үндсэндээ нэг хонь бүрэн чон цатглан гэдэг юм уу. Өөрөглөө Монгол ардын намын одоо мөрийн хөтлөв засгийн газрын үйлчлэл хөтөлбөр биелнэ. Нөгөө талдаа хүн амаа өсөх бодлого мөн хэрэгжинэ. Нөгөө талдаа эргээд хүүхдийг ялгуулахгүй байх үндсэн хуулийн заалт мөн хэрэгжинэ. Гэдэг үүднээс улсын их хурлын нэр бүхий гүшүүд хүүхд юм мөнгийг хүүхд төрт олгоё гэдэг хуулийг санаачилсан. 3 удаагийн парламентын нүүр үзэж ажиллаж байгаа гишүүний хувьд энэ удаагийн парламентыг ажил хэрэгч парламент гэж дүгнэсэн юм. Энэ нь дэгийн тухай хууль хэрэгжиж эхэлсэндээ холбоотой гэж тайлбарлаж байна. Дэгийн тухай хууль мөрдөж эхэлсэн байгаа. Тий. За тэгээд одоо ер нь үр дүн харагдчихна ямар байна? Гишүүд ер нь тасч байна. Гэхдээ ер нь тэг одоо чуулган урд нь бас эхлэх гэж ер нь ялангуяа өнгөрсөн парламентын үед л 12-16 чуулган 10 цагтаа эхэлдэггүй ер нь баг 11 цаг 30 минут хүрсэн цаг 30 минут хасаж эхэлдэг байсан. Заримдаа өөр ирц өрөхгүй эхэлж чаддаггүй байсан бол одоо өрөөнөөс нь дуудаад байдаг гэсэн. Тэгэл дуудаал тийг гүшүүд гэдэг юм бол одоо бол чуулган чинь 10 цаг 5 минут эхэлчихэж байгаа шүү дээ. Тэгэл 3 минут оцрол юм эхэлж байгаа шүү дээ. Энэ бол тодорхой хэмжээ үр дүнтэй болсон байна гэж харуулж байгаа. Байнгаар нь хурлч гэсэн бас ялгаа байхгүй. Одоо хурдтай эхэлдэг юм бас бололцоо та болсон байгаа. За дэгийн тухай хуулиар бас нөгөө гүшүүдийн одоо юу гэдгийг ажил хэрэгч санал санаачлал гаргах. За одоо тал дээр илүү бас өөрчлөлтүүд орох гэж дэвшил гарч байгаа. За нөгөө талаасаа бас нөгөө ёс зүгүү бас нэг жоохон бүдүүлэг аашилтдаг, бие биенээ гүтгэдэг, гутаадаг, доромжилдаг тийм үү. Тэр тал дээр тодорхой бас агш дэвшил гарах ёстой гэж шаардж байгаа. За нөгөө бусдын өмнөөс коноф тарж тийм бусдын өмнөөс одоо улсын хурлын гишүүдийнх нь санал өх эрхэнд одоо халддаг. Энэ байдал бол засагдана. Гэхдээ яг тоног төхөөр хэмжээнд тухайд энэ оны төсөв дээр мөнгө байхгүй учраас эх оны төсөв дээр мөнгө тавигдаад тэгээд үндсэндээ бол их хаврын чуулганаас эхлээд
үндсэндээ бол бусдын өмнө санал өгдөг, бусдын картыг шаргуулж эрс бүрдүүлдэг иймэрхүү асуудлууд бүгд одоо эрс болно. Ингээд үзэх юм бол энэ парламент харьцангуй одоо югд хариуцлагатай цаг хугацаанд хурлаа хуралдуулж чаддаг. Хуралдаж байгаа хурлаас хилцэж байгаа асуудлууд илүү бас ач холбогдолтой ажил хэрэгч болдог болох юм бололцоо боломжс бүрдэн гэж үзэж байгаа. Өмнөх парламентын үед одоо батлагдсан хууль тогтоомжуудын тооч гэдэг юм уу ийм зүйлүүд яг нэг жоохон харьцуулт хийж үзлээ л тээ. Гэсэн чинь энэ парламент бас харьцангуй олон хууль тогтоомжууд батлагдсан ажил хэрэгч бага мода гэж зүгээр яг би зүгээр хой хүнийхээ үүдээс харж байгаа юм тийм ээ. Ер нь энэ парламентын одоо сайн тал нь юу вэ, муу тал нь юу вэ? Бас муу талын ярил тийм ээ. Дэгийн тухай хуулийг би санаачилж бас батлуулсан гишүүдийн нэг л дээ. Аа тэгээд дэгийн тухай хууль батлуулах гэж судалгаа хийж явах үед л бол үндсэндээ 2016 оны одоо бид нар чинь намрын чуулгаас эхэлсэн шүү дээ. Тэгээд энэс ингээд аваад нэг дөрвөн чуулганы хугацаанд аваад үцэхэд өмнөх 12-оос одоо тийм 14 оны хүртэлийн дөрвөн чуулганы хугацаатай хаарланд харьцуулаад үцэхэд гишүүдийн тасалсан цаг 10 дахь ялгаатай байна. Өөрөөр хэлэх юм бол 12-оос 16 оны парламентын эхний одоо дөрвөн чуулганы явцад 100,000 цаг тасалсан байдаг юм байна. Гишүүдийн тасалсан цаг. А тэгвэл энэ чуулганы одоо их хурлын бүрэн эрх хугацааны 16-аас одоо 18,000 хүртэл дөрвөн чуулганы явцад үцэхэд бол үндсэндээ 1,000 цаг тасалсан баг. А тийм мэдээж энэ хэмжээгээр ингээд бүхэл бүтэн одоо 90,000 цагаар баг тасалсна гэдэг маань 90,000 цагаар илүү одоо бүтээлч илүү ажил хэрэгч ажиллаж чадсан байна гэсэн үг тийм нэг талаас. А нөгөө талаас батлсан хууль тогтоомжтэй их хурлын гаргасан тогтоол шийдвэрлэгч аваад үцэхэд бас өшөө илүү одоо юу гэдгийг олон гэсэн тоо гарчирж байгаа. А гэхдээ олон гэдгээсээ илүү бид нар бас илүү ач холбогдох хэвээр. Үнэхээр одоо мос орны хэмжээнд юм нийгмийн эдийн засгт одоо ямар хаач холбогдлоо, ард иргэдийн амьдрал ямар хаач холбогдлоо гэдгээр нь бас харах хэвээр. Тийм болохоор бид бол энэ талд илүү бас анхаарч хэлэх хэвээр байна. Бямцагт гişин өөрийн төрсөн нутаг болох Ховд аймгаас анх 2008 оноос улсын хуралд сонгогдсон юм. Ховд аймаг хатуу хүчилттэй авто замтай болж, тог цахилгаангүй байсан сумдууд эрчим хүчээр бүрэн хангагджээ. Харин одоо Ховдын Эрдэнэ бүрэн суманд байрагдах усан цахилгаан станцын санхүүгийн асуудал шийдэгдсэн байна. Тэгэхээр усан цахилгаан станцыг төр хувийн ажиллагааг нь хамтраад хийнэ гэж бас энэ ажил одоо ямар байдалтай байна? За 2015 онд сайхан бэлэг Ерөнхий сайдын засгийн газрын үед одоо Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцыг ажлыг эхлүүлэх төслийн нэгжиг бид нар байгуулж ирсэн. Ерөнхийдөө Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц бол 1957 онд анх яригдж эхэлсэн. А үндсэндээ 60 орчим жил одоо яригдж байсан ажлыг 2015 онд бас төслийн нэгжинд байгуулагдаад 2016 онд бас концесс зарлаад харамсалтай нь концессийн сонгож шалгуулалтанд нэгж компани оролцоогүй. А ингээд одоо 2017 онд 18 оны 3 сард Монгол Улсын Ерөнхий сайд хөрөлсөх одоо Ховд аймагт ажилласан. Энэ үед нь одоо үнэхээр Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцыг та барих ажил эхлүүлээч. Урд нь ингээд 2 жил гараа хөөцөлтөд үндсэндээ ингээд санхүүжилт болмоос зогсчлоо. Ингээд газар дээр нас дагуулж аваач ус үзүүлж үндсэндээ Эрдэнэ өрөнгийн одоо сэжигчийн авсалт очоод үнэхээр байгалаасаа тийм өгөгдсөн одоо усан цахилгаан станц барихад зориулагдсан газар юм байна. Энэ ажлыг би бас ерөнхий сайд байгаа хугацаанд эхлүүлнэ гэж ерөнхий сайд нас амласан. Энэ амлалт нь одоо тодорхой ажил болоод явж байгаа. Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц за 96 мегаваттын усан цахилгаан станцыг барих хөрөнгийн асуудлыг хятадын одоо зээлэнд одоо амруулахар нэг тэрбум долларын зээлэнд амруулахар шийдвэр гарсан. Үндсэндээ одоо хятад улсаас одоо тодорхой зөвшөөрөл нэрчих юм бол энэ ажил тун одоо удахгүй эхлэх бололцоотой болж байгаа. Ингээм бол баруун бүс нутг маань Орсын холбооны улсаас тийм 250 төгрөөр тоог авдаг биш. Хятадаас одоо 350 төгрөөр одоо алтаа үйж болгон 3 сум 1 кВт эрчим 350 төгрөөр тоог авдаг юм. А тэгвэл дөрөвний усан цахилгаанаас 1 кВт эрчим хүч 35 төгрөөр үйлдвэрлэдэг. А 10 дахин бага тоогоор дөрөвний усан цахилгаанаас үйлдвэрлэдэг мөртлөө хүчин чадал бага учраас Орсын үнэтэй тоог хятадын үнэтэй тоогт нь нийлүүлээд ингээд одоо ховдын айл өрхөн 100 гаруй төгрөөр альбан байгууллагын 200 орчим төгрөөр тоог хэрэглэдэг. А ингээд Эрдэнэ өрөнг баригдчих юм бол тодорхой хугацаанд дараа бид нэр ямар ч гэсэн одоо өнөөдрийн ханшаа нэг 50 орчим төгрөний ток хэрэглэх юм бололцоотой болно. Энэ хэмжээгээр одоо эрчим хүчний зардал буурна гэдэг маань бид нэр замынхаа асуудал шийдсэн эрчим хүчний зардал буурна гэдэг нь айл өрхөд нь бодит одоо өрхийн зардал буурна. А дээрэс нь хямд үнэтэй эрчим хүчээр үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүний өрсөлдөх чадвар юм уу нэмэгдэн үнэн нь одоо зах зээлийн ханшнаас одоо юм уу хямд болох одоо бололцоо боломж бий болно. Энийгээ дагаад үндсэндээ Ховд аймагт бол өрсөлдөх чадвартаа а бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх олон үйлдвэрүүд баригдахад гол суур нөхцөл нь эрчим хүч болж байгаа. Энэ асуудал шийдэгдэх юм. За мөн одоо нөгөө тал нь бол цементний үйлдвэр асуудал болж байгаа. Өнөөдөр Ховд аймаг Улаанбаатарт 1450 км аслагдсан. Улаанбаатарт 1 тонн цемент 150 мөнгөөр үнэтэй байж байгаа. Улаанбаатарт 1 кг ачаг зөвхөн хүнсний бүтээгдэхүүн 300 төгрөөр явдаг. Автобусанд ачаа тавих юм бол 500 төгрөөр явдаг 1 кг.
Ангийн бодох юм бол үндсэндээ 300-аас 500 мянган нэг тонн ача төрийн өртөгтөөр одоо тээврийн зардалтайгаар ховдод очдог. За яг CM төрөөд жоох даац хэтрүүлж очиад одоо нөөдөр 200 орчим төрөөр очиж байгаа шүү. 200 орчим мянган төгрөгөөр. Ангийн үзэхэр Улаанбаатаас 1 тонны 150 мянгаар авсан CM-ийг ховдод 350 мянган төгрөгөөр зардаг. Тээврийн зардал нь 200 мянган төгрөгөөр нэмэгдээд. А хэрвээ CM-т нөлөөр ховд амт баригдчих юм бол бид нэр 150 мянган төгрөгийн үнэтэй CM-т ховдынхан гэргэлдэг болсноро CM-т одоо барилга байшин байхад юм орон сууц барихад ташаа байшингаа барихад нөгөө сургууль цэцэрлэгээ имлэгээ барихад гардаг одоо CM-тний зардал нь 2-оос 2.5 дахин одоо 3 дахин багасснараа энэ хэмжээгээр одоо хямд үнэтэй орон сууц хямд үнэтэй ташаа байшин хямд үнэтэй сургууль цэцэрлэг имлэх бололцоо болгож бүрдэг юм. Энэ үүднээс CM-тний үйлдвэр ажиллагаа бид нэсэг дэмжиж байгаа. Энэ ажлууд нь л одоо эрчимтэй явах бололцоо боломж үрдэн гэж үзэж байгаа. Улсын хурлын даргын захирамжаар улс төрийн намын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл боловсруулах ажлын хэсэг байгуулагдсан юм. Уг ажлын хэсгийг бямцогт гишүүн ахлан ажиллаж байна. Өнөөдөр улсын дээд чихэд 27 бүртгэлтэй нам байна. Улс төрийн намууд улс орныхон хөгжилд тушаа биш хөтчин байх учиртай. Сонгуулийн 4 жилийн хугацаанд богино зайд уралддаг биш бодлогоор өрсөлддөг болох нь чухал байгаа юм. Харин тийм боломжийг улс төрийн намын тухай хуулийн шинжилэл бий болгох учиртай. Тэрх улс төрийн намын тухай хуулиудаар хүмүүс бол улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг их сонирхож ярьж байгаа. Гэхдээ улс төрийн намын санхүүжилтийн асуудал бол яг бас анхаарах хэрэгтэй асуудлуудын нэг болмоо. Энэ дээр яг үгүй айлуулах одоо юу гэдэг нь улс төрийн намууд өнөөдөр улсын дээд чихэд бүртгэлт 20 гаруй нам байж байгаа. Тэгээ одоо иргэдээс сонгогчдоос авсан саналаахаа тоогоор, за улсын хурл авсан суудлын тоогоор тодорхой хэмжээний санхүүжилтийг төрөөсөө авах байдлаар зохицуулж явж байгаа. Үүнийг өөрчлөлтөөр нь улс төрийн намуудыг одоо бас төрөөс 100% санхүүждэг болгочихье. А тэгэх юм бол одоо улс төрийн намд ахсаа одоо хандив нэрээр одоо авилгал одоо энэ зэнцээ зөрчилтэй асуудал бий болохгүй байх гэдэг өнцгөөс ярьж байгаа. А гэхдээ одоо юу гэдэг нэгэнтэй олон төмөнд хөлөөн зөвшөөрөгдөд олон төм үзэл бодлоор нэгдсэн ийм намын болс намын гишүүдийн бас дэмжигчдийн татвар хураамж хандив дэмжлэг бол байх ёстой. Тийм бол улс төрийн намуудын санхүүжилтийн асуудал дээр бол одоо юу гэдэг тодорхой хэмжээгээр төрөө санхүүжих тодорхой хэмжээ нь бол улс төрийн намуудын өөрсдийн бодлого үйл ажиллагаа явцад одоо бас гишүүд дэмжигчдийн хандив урамжаар санхүүжих юм одоо зохицуулдаг аль аль нь одоо холсон байдлаар тусахаар энэ хуулинд одоо төсөл явж байгаа. За энээс гадна гол асуудал улс төрийн нам бас бодлогын нам багс та улс төрийнхөө үзэл бодлоор эвлэлд нэгдсэн олон төмөнд одоо хүлэн зөвшөөрөгдсөн олон төмнийг манлайлах өдөр чиглүүлэх улс төрийн намууд сонгуульд оролцож ерөөсөө эцсийн зорилго нь засгийн эрхийг барихын төлөө явдаг. Тийм болохоор одоо өнөөдрийн үндэс тогтолцоо маань хэр зөв байна. Үүнтэй холбоотойгоор улс төрийн намуудын үзэл баримтлалыг гэдэг юм их тодтож өг үзэл баримтлалаа тодтоход үзэл баримтлалаа баримтлалдаг байх. Энэ асуудал дээр бас ярьж өгөхгүй бол өнөөдөр юу гэдгийг одоо барууны зүүнийн гэж одоо ярьдаг яг үүнд харьцангуй одоо улс төрийн намууд дэлхийн нийтийн шиг хандлага харьцангуй прагматик болж байгаа. А гэтэл нөгөө талдаа одоо популист одоо намууд байна. За нөгөө талдаа тодорхой одоо сонгогчдын татах зорилгоор тухайн одоо үед л одоо тийм үү улс төрийн акц хийх байдлаар явдаг гэсэн намууд байна. Энийг одоо бас тогтсон үзэл баримтлалтаа тогтсон үзэл баримтлал дээр өөрийн гэсэн гишүүд дэмжигчтэй болж үйл ажиллагаа явуулдаг болох чиглэлд нь энэ улс төрийн намуудын үзэл баримтлалыг тодорхой болгох, үзэл баримтлалынхаа дагуу үйл ажиллагаа явуулж ийн явуулахгүй гэдэг нь хяналт тавьдаг болох юм одоо тогтолцоо бий бас бий болох шаардлага байна. За үүнээс гадна нөгөө нэг асуудал бол улс төрийн намаар дамжиж өнөөдөр үндсэндээ эрх мэдэлд албан тушаалд хүрэх, мөнгө төрөхтэй болох юм одоо бас агуулгаар хүмүүс улс төрийн намд элсдэг үндсэндээ улс төрийн намд элснэгээ улс төрийн намд одоо элсэж одоо үйл ажиллагаа явуулж байгаа өөрийн одоо хувийн ашиг сонирхлыг гүйцэлтүүлэхэд ашигладаг юм одоо байдал бол хавтгаад газар автсан үүнээсээ бол болоод үндсэндээ улс төрийн намуудын нэр хүнд иргэд сонгогчдод маш их унж байгаа. Тэгэхээр хамгийн гол одоо шийдэх ёстой асуудал энийг шийдэх ёстой бид нэр. Энийг одоо хэрхэн яаж шийдвэрлэх ёстой вэ? Төрийн албыг өнөөдөр өгчгүүдүүлж өнгөөдүүлж байгаа энэ тийм ээ. Тэр энэ төрийн албаас одоо энэ нам хоёрыг салгах. Энэ юу нэг шинэ хууль энэ юугаар яаж яригдчих вэ? Тий. Одоо энэ дээр одоо төрийн албаны хууль 2019 оны 1 сарын 1-ээс өөрчлөгдөж байгаа. За үүнтэй холбоотойгоор төрийн албаны хуульд бол ажиллах төрийн албанд одоо мэрит зарчим баримтлалтай төрийн албаа агшил тогтвортой ажиллах ажлын болон одоо бусад батлагаар хангагдсан байхаар одоо орж ирж байгаа. Энэгээр одоо гэдэг нь төрийн албаа агшил улс төрийн намаас ангид үйл ажиллагаа явуулах ёстой. А гэтэл өнөөдөр яа харахгүй засгийн эрх барьсан нам төрийн алба нь одоо юу гэдэг өөрийнхөө намын бодлого үйл ажиллагаа хэрэгжүүлэх нэрээр одоо улс төрийн томилгоонууд хийдэг. А тэр хүмүүс нь бас эргээд улс төрчсөн байдлаар одоо төрийн албаа агшдаг одоо улс төрийнх нь үзэл бодлоор бас ялгуурлаж гадуурхаж тандах тохиолдол байгаад байгаа. Энийг аль болох одоо тийм улс төрийн намын тухай хууль болон төрийн албаны тухай хуулийн хооронд нь уялдуулж аль болох улс төрчгүйгээр төрийн албаа агшид нь ажил амьдралын баталгаар хангагдсан зөвхөн одоо Монгол төрийн төлөө хоёргүй сэтгэлээр
зүтгэх, ард түмэнд үйлчлэх хөнгөнш урхаа хүн сурталгүй авилга одоо шин харамж авахгүй байх бас бололцоо боломжийг нэг талдаа төрийн албандаа суулгаж өгөөд нөгөө талдаа улс төрийн намууд нь улс төрийн намын гишүүнчлэлтэй байх хүмүүс нь зөвхөн одоо улс төрөл хийдэг. Энэ тогтолцоонд анхаарах хэрэгтэй байна. Өөрөөр хэлэх юм бол улс төрийн намаар дамжиж төрийн албан тушаалт төрдөг. Төрийн албанд ороод эргээ төрийн албаны тогтворгүй байдлыг бий болгодог. Энийг одоо бас халах, энийг одоо эцэлж шийдэх асуудал бидний бас тулгымцсан асуудал болчиход байна. Энийг одоо улс төрийн намын тухай хуулинд одоо бас тодорхой зохицуулалт бас оруулж ирэх хэрэгтэй гэж ажиллаж байгаа. Монгол ардын намд шинчиллийн үе ирсэн үү? Уг намын залуу гишүүнд ордог түүний хувьд намынхаа шинчиллийн талаар бидэнтэй ярилцъя. Монгол ардын намд энэ шинчилэл хийгдэх нь үг гэсэн хүлээлт бол байна. Шинчилэл өөрчлөлт гэдэг юм тийм үү? Нэг удаа хийгээд өнгөрсөх зүйл ерөөсөө биш. Тий. Баян одоо тасралтгүй шинжлэх процесс баян тасралтгүй явагдаж байдаг. Монгол ардын нам 1921 онд байгуулагдсан. За энэ үеэс байх бол одоо байнгын одоо улс төрийн нам дотор процесс бол явагдаж шинжлэгдэж өөрчлөгдөж байгаа. А гэхдээ ингэж явахтаа бол Монгол ардын намын гол одоо үзэл баримтлал цөм нь бол Монгол хүний төлөө те хүнээ хөгжүүлэх, хүнээ одоо халамжлах, хүнээ дэмжих одоо үндсэндээ нэгэн нийтийн төлөө нийт нэгэн төлөө гэсэн үзэл баримтлалтай нам. А энэ үзэл баримтлал яаж олон түмэнд хүрэх вэ? А энэ үзэл баримтлалтай нийгмийн хөгжлийн явцад тийм улс төр эдийн засаг нийгмийн одоо хөгжлийн явцад бид нар яаж тийм цаг үе дагаж бас өөрчилж явах вэ? Дэлхийн нийтийн болоод одоо тийм нийгмийн хөгжил дэвшилтэд яаж уялдуулж явах вэ гэдгийг дагаа бид бол байнгын одоо шинжлэхдэж байгаа. Тийм болохоор одоо юу гэдгийг одоо намын их хурл болгоноор бид намынхаа үзэл баримтлалыг намынхаа мөрийн хөтөлбөр тодорхой хэмжээгээр тодтгол хийж за явуулж байгаа бодлого үйл ажиллагаандаа үнэлт дүгнэлт өгч гарч байгаа алдаа дутагдлаа зас залруулж явахын тулд ажиллаж байгаа. Энэ үднээс явах юм бол шинжлэх процесс бол тасралтгүй явагддаг процесс. Хин нэг одоо шинэ хүн гарч ирснээр хин нэгэн залуу хүн гарч ирснээр одоо шинжлэгдэнэ одоо шинэ үрхээр шинэ болно гэсэн үг биш. Тэр ганцхан бодлого үйл ажиллагаа үзэл баримтлал нь цаг үеийнхээ шаардлагат нийцэх юм нийцэхгүй байна уу? Хүн ардынхаа эрх сонгогчтой хүлээлт намын гишүүд юм шигтэй тийм үү? Одоо хүлэн зөвшөөрөж чадчих нь чадахгүй байна уу гэдэг нь хамаарч бид нар ярих ёстой бас бодлого үйл ажиллагаа үндсүүл зарчим тийм үү? Бодлого үйл ажиллагаа нийцэх чинь хоорондоо тийм үү? Уйлд чинь уйлдахгүй байна уу гэдэг дээр харах ёстой. Тэгэхгүй ярихтаа нэг өөр ярьдаг, хийхтэй нэг өөр хийдэг. Шинжилэл гэдэг нэрийн дор тийм ерөөсөө одоо юу гэдгийг зарчим үндсүүлээс ухурсан одоо юу гэдгийг өөр асуудлыг ярьдаг бас байж болохгүй. Энэ үднээс бол шинжлэх процесс тасралтгүй явагдаж байгаа. Монгол ардын нам бол одоо бус улс төрийн хүчнүүдийг бодох юм бол харьцангуй одоо хурдтайгаар цусаас сэлбэж одоо явж байгааг таавах мас анзарч байгаа. Улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэдэг улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. За энэ удаагийн дугаарт улсын хурлын гишүүн Бямт цагт оролцлоо. За нэвтрүүлгийн төгсгөлд түүний хэлсэн ишлүүдээс та бүхэнд хүргье. Монгол улс манд хагас парламентын хагас одоо энэ хэлцээний засагталтаа болцсон. Өвнөөсөө болоод одоо улс төрийн асуудлууд дээр тодорхой одоо зөрчлүүд гардаг бий болцсон байж байгаа. Хүн амаа олон болох тусмаа зах зээл нь томорно. Эдийн засаг нь томорно. Тэр хэмжээгээрээ бидний дэм дэлхийд ижлэх одоо байр суурь маань нэмэгдэнэ. 92 он батлагдсан үндсүүлэнд харьцангуй бас одоо бас сайн үндсүүл батлагдсан. Яа харахгүй одоо 26 жилийн одоо түүхэн хөгжлийн явцад тодорхой хэмжээний өөрчлөлт оруулах шаардлага байна. Монгол ардын нам одоо бус улс төрийн хүчтэйг бодох юм бол харьцангуй одоо хурдтайгаар цусаас сэлбэж одоо явж байгааг таавах мас анзарч байгаа.